Орон төргийн үзэгчдээ Монголын мэдээ телевиз цагийн үр мэдээллийн хөтөлбөрийн баасан гарагийн дугаараа эхэлж байна. Эхлээд өнөөдөр үзүүлэх мэдээний төвчийг хүргэе. Монгол улсын шатар сайд улсын онцгой комиссийн дарга инх түмшингэр халуулсан ажлын хэсэг Баюулгийн аймагт ажиллаад ирлээ. Баюулгийн аймагт өнгөрсөн 7-р сарын 14-нөөс 17-ны өдөр Аадар бороо орсны улмаас үер бууж 500 гаруй айл өрөх үер тавцсан одоо үер буусан талбайд хойшлуулжгүй сэргэн босголтын ажлыг хийж байна. Энэ ажил хэр явцтай байгааг мөн цаашид ямар арга хэмжээ авах шаардлагатай байгааг биеэр үзэж танилцахаар шадар сайд Баюулгийн аймагт очиж ажиллаа. Үерийн улмаас 110 гаруй айл орон гэргүй болсон, урьдчилсан байдлаар нийтдээ 10 гаруй тэрбум төгрөгийн хохирол гарсан гэдгийг аймгийн удирдлагууд танилцуулсан байна. Ширүүн борооны улмаас буусан уулын үер Баюулгийн аймгийн төв хэсгийг дайран өнгөрсөн байгааг та бүхэн харж байна. Үер нийт 670 гаруй га талбайг хамарсан, үүний 198 га талбайд үерийн ус хоримтлагдж их хэмжээний ус бий болсон байна. Харин одоо үер буусан газрыг богино хугацаанд цэвэрлэж ариутгахгүй бол халдварт өвчин гарах эрсдэл байна. Цэвэрлэгэний ажил 7-р сарын 22-нд эхэлсэн, одоо нийт талбайн 70 орчим хувийг цэвэрлэж ариутгаад байна. Гэвч ариутгалын бодис хангалтгүй байгааг талбай дээр ажиллаж байгаа мэрэгчлэтнүүд хэлж байсан юм аа. Хувийн компаниудаас энэ ариутгалын бодисуудыг бол зээлээр татж авсан байгаа. Тэр татж авсан одоо бодисууд маань өнөөдөр дуусж байгаа. 1 метр квадрат талбайд 300 мг найруулсан ус мундаар. Мөн техник хүн хүчин хөвдөж хангалтгүй байгааг аймгийн удирдлагууд танилцууллаа. 60-аас 90 тооны 50 гаруй машин өдөр бүр ажиллаж байна. Гэвч үерийн улмаас бий болсон лагшро хоримтлагдсан хог хэгдэл тооцоолж байснаас ч илүү их байгааг тэд хэлж байсан юм. 12 2-р багийн нутаг дэвсгэрийг сэвэрлээд ариутгаад ерөнхийдөө дуусч байгаа. Одоо 13-р багийг нэг 50-60% явж байна. Гэхдээ одоо энд бол хамгийн хүнд хэсгүүд нь үлдээд байгаа. Лаг нь бол нэлээд одоо сугдсан, зузаан 50 см хүртэл зузаан. Байгалийн гамшиг үер ус бол давагдшгүй хүчин зүйлээ. 3 өдрийн ширүүн бороо удаа үргэлжилсэн бол энэ аймаг тэр чигтээ урсах аюул ойрхон байжээ. Тиймээс иргэд аж ахуй нэгжийн үед байгалийн гамшигын өмнө хувийн бэлтгэлээ урьдаар сайн базаах хэрэгтэй байгаа нь эндээс харагдаж байлаа. Үер усны гамшиг Баюулгийн аймагт анхудаагаа болж байгаа юм бишээ. 2016 онд мөн үер бууж байсан. Айлын баашинг одоо би төөрөн дээр байж байгаа л да. Энэ айлах гэхэд одоо үер тавтаад баашин урцсан баг жишээтэй. Яг ийм үерийн аюул бас 2016 онд Баюулгийн аймагт нүүрлж ирсэн. Бид нар бас ирж сурчлага үлдэж ирсэн. Тэгэхэд бас бид нар нэг зүйлийг онцолж ирсэн. Баюулгийн аймаг иргэд маань одоо ийм ингээл гараараа суугдтахад одоо энэ баг ийм үүрх ийм үнс шавар барайл ийм блок барьчдаг. Энэ өнөөдөр усны үер усны одоо яг гамшиг болоход ямар нэг эрсдэл бий болоход бүх амьдрах орчныг одоо стандарт бол хангадаггүй байна. Энээр баригдах барилгаудад бол манай байцаагч нар дахин зөвлөмж бүрдүүлсэн байгаа. Одоо дүгнэлтийн эрэнгүүдэд гаргацсан. Тэрний дагуу бол ажиллах болно. Шинээр баригдах барилгаудын одоо сүрвээс нь ахуулаад стандартын дагуу барилгыг явуулах болно. Үерийн голомтд байсан айл өрхүүдийг бүгднгийн нүүлгэн шилжүүлж орон гэргүй болоод байсан 120 гаруй айлд гэр өгсөн. Тэдний хувьд одоо ямар нэгэн эрсдэлгүй болсон. Гэхдээ ингээд орхихгүй. Засгийн газар болон олон улсын сайн дурын байгууллагууд бүх боломж олцоогоороо тусламж үзүүлсээр байна. Шадар сайд Баюулгийн аймагт ажиллах үеэрээ орон нутгийн удирдлагуудад үүрэг чиглэл өгч зарим асуудлыг шийдэхэр боллоо. Тухайлбал Баюулгийн аймагт хийж байгаа үерийн дараах сэргийн босголтын ажил зайлшгүй шаардлагатай байгаа. Ариутгалын бодисыг ойрын хугацаанд хургуулхаар болсон. Цаашдаа үерийн гамшигаас үрдчилсэн сэргийлэхэд Баюулгийн аймгийн эргэн тойронд 27 км үерийн далан барих хэрэгтэй байгаа. Энэ асуудлыг засгийн газрын хурлаанаар хэлэлцүүлж, энэ зунаас хэтрэхгүй далан барих ажлыг эхлүүлэх үүрэг чиглэл өгсөн байна. Яг ямар зохион байгуулалтын ажлууд хийгдэж байна? Ард иргэд юу өсөж байна? Юу дутуу байна гэдгийг яг одоо сонсохоор, судлахаар ингээд ирлээ, үзлээ, харлаа, байдал бол амаргүй байна. За ингээд энд хэд хэдэн том асуудал байна. Энийг одоо өнөөдөр улсын юуны онцгой байдлын хурал дээр бол тодорхой ирсэн. За нэгдүгээрт нь орон гэртэй болох асуудал байна. Энэ орон гэргүй болсон энэ айл өрхүүдийг орон гэртэй болох. За засгийн газраас шуурхай арга хэмжээ авч 80 айл өрхийг орон гэртэй болгосон. Дээр нь засгийн газрын байгууллага гэр бүл залуучуудын байгууллагаас 20 гэрийг өгсөн байна. Сая энтекийн засгийн газраас 10-ыг өглөө. Ингээд сая 3-ыг гээд ингээд нийт 113 айл өрх гэр оронтой болж байна. Өшөө цайн бас шаардлага байна. За энийг одоо шийдэх зүйтэй гэж үзэж байна. За 2 дугаартан шин сууршлын бүсийг байгуулсан байна. Бид нар сая тэнд очиж үзлээ.
энэ гэртээ болсон айл өрхөө тэнд суурсан байна. Гэхдээ яг хүн амьдрах тэр орчин бол бас бүрдээгүй байгаа. Ягаад гэвэл тэнд бол цахилгаан байхгүй байна, худаг ус гараагүй байна. Тийм учраас энэ бол наад захын хэрэгцээний асуудал шүү дээ. Сая үзээд энэ асуудлуудыг шийднэ гэдэг нь хэлсэн. Бусад орнууд ерөөсөө үер усны дараагаар юу болдгоо хэр аюултай өвчин гэдэг. Тийм учраас энийг түрхэн шиг цаг алдалгүй цэвэрлж ариутгах ажил бол энэ чухал байна. Хэдийгээр хийж байгаа боловч өнөөдөр бас л одоо хүч нэмэх шаардлагатай, хөрөнгө гарах шаардлагатай болж байна. Нийтээ 700 сая төгрөг хэрэгтэй байна. Ариутгахын бодис өнөөдрийн байдлаар бас ингээд дуусч байна. За энэ бол одоо их чухал ажил байгаа. За дараагийн одоо зайлшгүй анхаарах хэсэг ажил байна. Энэ юу юм бэ гэвэл энэ баян үлгэчүүдийн хувьд нэг онцлог байдаг энэ шавар байшин барьдаг эрэгдэн. За энэ бол үнстэй холиод шавар шар шавартай холиод ингээд барьдаг. Энэ үер усанд маш найдваргүй. Маш хэрсэлтэй тесэргүй. Одоо энэ саяын одоо 16 оны үер ч гэсэн энэ 7 сая үер ч гэсэн энийг л харуулсан. Бүгдийг нь урсгаад ингээд цэвэрлэе хийж байна. Тийм учраас 2016 онд улсын мэрэгчлийн хяналтын газраас одоо яг ийм байдлаар барилга барих гэсэн ерөнхий чиглэл зөвлөмжөд гарцсан байгаа даа. За энэ дагуу одоо ажиллаа хийхгүй бол болохгүй нэ. Иргэдэд энийг хэлэхгүй бол болохгүй. За мөн одоо зайлшгүй анхаарах хэвээр зүйл бол энэ цаашдаа Баян Улгийн аймаг маань бол их олон өндөр уулын дунд оршдог учраас ийм л одоо үер болоход бүхэлдээ тал талаасаа үер орж ирээд бүгдийг нь аваад явах ийм аюул бол бай. 16 онд бол хойтлын хөх толгой тийм ээ. Хөх толгой уулнаас уулаас бол үер бууж исэн бол сая урагшаа бүхэн уулаас бууж ирсэн байна. Хойд урд талаасаа бол хоёр талаасаа бууж шít. Тэгэхээр энэ бол бүр их аюултай. Эндээс яаж урдчлан сэргийлэх вэ гэвэл тэр үерийн хамгаалал, тэр далан, тэр байгууламжийг барьж өгөх ёстой. Энэ жил 560-аад сая төгрөг тавигдсан байгаа. За энэ ажлыг дараахан эхлэх ёстой. За ирэх жил 5 тэр бумыг тавьж өгнө гэж бодож байгаа. Тэгээд тэрний дараагийн жил энэ хөрөнгийг нэмэгдүүлээд энийг дараахан хийж авахгүй бол баян үлгийчүүд үлгийн одоо сумын иргэдийн хувьд бол байнгын аюул байх нэ. За энийг одоо бүр онцгой анхаарахгүй бол болохгүй юм байна гэдгийг бол газар дээр нь сая үзлээ. Баян Улгийн аймгийн үер тавцсан айл өрхөдөд тусламж хүргүүлэх аяны цуваа үргэлжилсээр байна. Үер болсноос хойш иргэд аж ахуйн нэгжүүдээс нийтдээ 500 гаруй сая төгрөгийн тусламжийг Баян Улгийн аймгийн иргэдэд хүргүүлжээ. Энэ ажлыг үргэлжлүүлж Монголын улаан загалмайны гэмлэгээс 240 өрхөд 48 сая төгрөгийг бэлнээр өгөхөр болсон бол энхийг улсын элчин сайдын яамнаас мөн 80 сая төгрөгийн тусламж өгөхөр болсон байна. За үерийн гамшигт үер нийт 560 гаруй айлын 4000 гаруй иргэн охирсон гэсэн мэдээлэл байна. Тэднээс 120 гаруй айл нь усанд гэрээ урсгаж орх оронгуй болсон. Эдгээр айл өрхүүдэд гэр өгч шинэ суурьшлийн бүсд буулгасан. Тэд үер болох үер өмссөн хувцсагаал үлдсэн. Тиймээс ахын хэрэглээний бүхэл зүйл хэрэгтэй байгаа юм. Монголын улаан загалмай нийгэмлэгээс хамгийн хохирсан айлуудад бэлэн мөнгөх ажлыг зохион байгуулж байна. Эхний ээлжинд бид өнгөрсөн 7 хоногт 200 өрхөд тус бүр 240 мянган төгрөгийг хаан банкар дамжуулан бэлэн мөнгөний тусламжийг явуулаад байна. Энэ бол 48 сая төгрөг. За эх 7 хоногт бид мөн одоо 200 гаруй айлд галтгооны сав суулганы зохицолбор ариун цэврийн багц зэрэг тусламжуудыг үзүүлнэ. Нийтдээ өнөөдөр олон улсын улаан загалмай улаан хавирхан сар нийгэмлэгүүдийн холбооноос 112 сая төгрөгтэй тэнцэх хүмүүнлэгийн тусламж бол Баян Улгийн аймагт хүрнэ. За энд харагдаж байгаа байшин ороолыг Баян Улгийн аймагт 2016 онд үер болсны дараа Кувейт улсын засгийн газрын тусламжтайгаар барьсан. Цаашдаа энэ байшин ороолыг өргөтгөж шинэ суурьшлийн бүс байгуулахаар ажиллаж байна. Энэ байдлаар бүгд найрамдах энэтх улсаас Монгол улс цугаа онц өгөөд бүрэн ирэхэд элчин сайд танилцаад шинэ суурьшлийн бүсэд дэд үтс татхад тусламж үзүүлэхээр болсон юм а. Мөн гэргүй байгаа зарим иргэддэж гэр өгсөн юм. Монгол улсын шадар сайдын амт Баян Улгийн аймагт ирж ажиллаа. Монголын засгийн газрын зүгээс үерийн гамшигт нэргүдсэн айл өрхүүдэд ихээхэн анхаарал хандуулж цэргийн босголтын ажил үргэлжилж иж байна. Манай хоёр улсын хувьд найрсаг харилцаатай улсуу. Тийм учраас бидний зүгээс нийт 80 сая төгрөгийн тусламж үзүүлэхээр болж гар хэсэг зурсан. Бидний тусламж зорилттой хүндээ хүрч тэдэнд бодит тусламж дэмжлэг болно гэдэгт эргэлзэхгүй байна. Тусламжийн аян үргэлжилсээр байгааг орон нутгийн иргэд хэлж байна. Энэ ажлыг засгийн газар, Монголын улаан загалмай нийгэмлэг, бусад олон улсын сайн дурын байгууллагатай хамтран зохион байгуулж байна. Иргэдийн хувьд зөвхөн тусламж хандуу хараад суухаас илүү гамшигын дараах сэргийн босголтын ажилд идэвхтэй оролцох хэрэгтэй. Тусламж дэмжлэг үзүүлж буй байгууллагууд иргэдийн энэ оролцоог